Сайн байцгаана уу? Өнөөдрийн авааслаг багцын нэвтрүүлэг маань эхэлж байна. Сайн уу, найзуудаа? Сайн уу. За, танилцъя. Намайг Можоо гэдэг, чамайг? Төгс Жаргал. Төгс Жаргал. За, хэддүгээр анги лээ? 3. 3 дугаар анги юм уу? За, хоёулаа танилцъя. Намайг Сүүлийн гэдэг, би дөрөв настай. Би цэцэрлэг явдаг. Хэн гэнэ? Намайг Сүүлийн гэдэг, би дөрөв настай, цэцэрлэгт явдаг. Дөрвөн настай, цэцэрлэгт явдаг. Тэгээд нэр нь хэн гэнэ? Сүүлийн. Сүүлэн. Аа, ямар гоё нэртэй юм те. За, хоёулаа танилцъя. Би таван настай, би цэцэрлэгт явдаг. Нэр нь хэн билээ? Ишиглэн. Ишиглэн. Сүүлэн. Манай найзыг? Төгс Жаргал. Төгс Жаргал. За. Намайг бүгдээрээ таньж байгаа те. Би хэн билээ? Можоо. Миний дүү хэн гэдэг билээ? Ийм үстэй, ийм нүдний шилтэй юм билээ? Мишель. Мишель. Мишель те. Манай найз хэн гэдэг билээ? Ийм соёотой цэнхэр. Бонго. Бонго гэдэг те. За, тэгвэл бид ингээд дөрвөлэнг нь манай Бонго, Мишель хоёр маань үзэж байгаа байхгүй юу? Сайн уу, Бонгоо, сайн уу, Мишелээ гэлч. Сайн уу, Бонгоо, сайн уу, Мишелээ. За. За. Манай Төгс Жаргал те. Төгс Жаргал маань хэддүгээр анги билээ? 3. Аль сургуульд сурдаг юм? Хишиг. Хишиг сургууль юм уу? Аа. Хөөе. Чиний энэ хувцас чинь Хантрик Сантр лөө хэн билээ? Юу билээ? Танжиро. Танжиро те. Танжиро яадаг билээ? Танжирогийн чи хамгийн гоё юм нь л дээ. Юу нь чамд таалагддаг юм? Сэлмэн. Сэлмэн те. Тэр сэлмэн эзэмшиж байгаа ингээд тулж байгаа нь гоё байдаг те. За. Хичээл дээр нь одоо юу зааж юм? Монгол хэл, хятад хэл, англи хэл, хүн баахан игний ёс зүйн боловсрол. Хятад хэл бас заадаг юм уу? Чи хятад хэлдээ сайн уу? Аа, хятад хэлээр шээшээ гэхийг баярлалаа гэж байгаа те. Аа. Өөр би хятад үг сайн уу гэх юу гэдэг юм бол? Ни хао. Ни хао. Баяртай гэдэг. За жэн. А? За жэн. За жэн. Аа, болж гинөө. За жэн гэхээр баяртай гэж байгаа юм байна те. За. Найзаа, Сүүлээ. Одоо чи цэцэрлэгт явдаг юм уу? Хэддүгээр цэцэрлэгт явдаг юм? Тоглоомын талбайны. Тоглоомын талбайны тэн цэцэрлэг юм уу? Оо, за. Чи олон найзтай цэцэрлэг дээрээ? Чи цэцэрлэг дээр найзтайгаа яаж тоглож байна? Тоглоомоороо тоглож. Тоглоомоороо барбигаараа тоглодог уу? Машинаар тоглодог уу? Юугаар тоглодог чи? Барбигаар. Барбигаар, барбигаа бүү байлээ, бүү гэж тоглодог те. Чи цэцэрлэг дээр зөндөө найзтай юу? Найзууд нь хэн гэдэг? Нэрийг нь мартсан. Нэрийг мартсан уу? За, ямар ч манай сүүлэнгийн найзууд маань бид сүүлэн харж байгаа болоо сайн уу? Тэ? За, манай эгшиглээ. Хэддүгээр анги лээ? Цэцэрлэг цэцэрлэгт Өө, цэцэрлэг юм уу? Ихтэй хоёр. Ихтэй хоёр уу? Та хоёр уу? Төрсөн эгчтэй хоёр юм уу? Тий. Ваа, тийм үү? Тий. Чи аль цэцэрлэгт явдаг? Би 259 дэх цэцэрлэгт явдаг. 259 дэх цэцэрлэгт явдаг аа. Аа, цэцэрлэг дээр юу хийж юм да? Тоглодог, бас зурлаг зурдаг. Аа, тоглоод зураг зураа тэгснээ хоол иддэг те. Цэцэрлэгийнх нь хамгийн гоё хоол юу вэ та хоёрын? Би эхлээ хэлчих үү? Намайг цэцэрлэгт байхад каш аймаар гоё иддэг гэсэн. Намайг ч гэсэн байхад каш аймаар гоё. Тийм үү? Каш гоё те. Би ингээд за каш нэмэл хүүхэд байвал гараа өргөөрэй өнгөт би ингээд өргөөд ээждэг гэсэн. Тэгээд хийгээд багшийг цааш ирэнгүүт нь игээс ичээл дахиад өргөөл би хэдэн аяга каш иддэг байсан гэж. 5. 10. Тэгээд ийм том толгойтой болцоо. Тэгээд каш идээд болохоор толгой томроод идэм юм билээ ш. Каш гоё те. За, чиний хувьд хамгийн гоё нь ямар хоол вэ цэцэрлэгийнх нь? Будаатай уурга. Будаатай уурга. Будаатай уурга ч бас л гоё хоол те. За. Хөөе. Манай Төгс Жаргал маань цэцэрлэгт байхдаа чи ямар хоолнд дуртай байсан юм? Ямар хоол өгдгийг санахгүй байна. Санахгүй байна уу? Ямар ч бүгдээрээ л гоё байсан байх те. Тий. Өө нээрээ намайг цэцэрлэгт байхад манай цэцэрлэгийн кашийг хийж өгдөг байсан тогооч эгчдээ баярлалаа. Каш ёстой гоё те. Би каш иднэ одоо тэгж байгаа. За найзуудаа, одоо гол ярианд орноо. Манай найзууд маань өнөөдөр ямар нэвтрүүлэгт ирснээ мэдж байгаа те? Эдэн авьяаслаг багачууд. А? Авьяаслаг багачууд. Авьяаслаг багачууд. Авьяаслаг багачууд яадаг билээ? Авьяасаа үзүүлэхээр. Авьяасаа үзүүлдэг те. За, авьяас үзүүлэхээс өмнө энэ юу вэ хар даа? Чихэр байна. Энээс та хэд идсэн үү? Идсэн. Гоё юм уу? Гоё. Аль нь хамгийн гоё юм? Энэ. Энэ хамгийн гоё юм уу? За, тэгвэл найзуудаа та нэг нэгийг ав. За. За найзуудаа. Одоо бүгдээрээ авьяас үзүүлнэ те. За. Хэн авьяас үзүүлэх үү? Өөртөө итгэлтэй, өрнөс сэтгэлтэй авьяас үзүүлэх хүүхэд байна уу? Манай Төгсжаргал үзүүлэх юм уу? За би үзүүлчих юм уу? За найз нь эхлээ үзүүлчих за юу? Та гурав дараа нь үзүүлнэ шүү за юу? Та гурав намайг авьяас үзүүлж байгаа хооронд. За би нэгт, би хоёрт, би гуравт гэдэг тохироорой за юу? За. Би тэр тайз руу гарах уу? Энд авьяас үзүүлэх үү? Энд. Тэнд гарах уу? За гарчээ. Тэгээд гарч байгаа л үзүүлнэ. За найзуудаа ийшээ гараад энэ зураас байгаа шүү дээ. Яг энэ зураасны ард ингэж зогсож байгаа. Тэгээд дуугаа явнаа. Дуугаа явахдаа дуу шүлгээ явахдаа дандаа ийшээ харна шүү за юу. За намайг авьяас үзүүлэхээс өмнө надад гоё урам болгоод алга ташаадаг. Тэгвэл авьяас үзүүллээ. Сонсогддоггүй чанга алга таш. За баярлалаа. Явлаа шүү. Эзэндээ эзэндээ чимэгдээ эзэн шиг минь хөөрхөн дөхөө. Ой чанга алга ташаач. За За баярлалаа. Одоо та гурав хэн авьяас үзүүлэх үү? За манай эгшээгэн гараад. Амжилт хүсье. За ийм зогсоод урагшаа гарна те. За. Аз жаргалын амт Ice Mark. Манай эгшиглэн маань ямар авьяас үзүүлэх вүлээ? Дуу шүлэг оньсого тална. Оньсоготой юм уу? За тэгвэл эхлээд дууг нь сонсъё. Дуу нь ямар дуу юм? Ээжийн тухай дуу. Ээжийн тухай дуу. За. Ээжийн тухай дууг хэнд зориулах вүлээ? Ээждээ. Ээждээ зориулж дуулна те. За, амжилт хүсье. Алга ташаарай амжилт хүсье. За. Наран гэрлийн эрчтэй сарангаа ээжээ минь дэлгэр сайхан хараагаа дэлхийд төрсөн мишэж байна. Бүү сайхан дуугаа бүх дэлхийг уйраасан чи ариун сэтгэлтэй зүүн далай ээжээ минь одон гарагт мөртөө оюун ээжээ минь цэвэр тунгалаг царайгаа дэлхийд төрсөн мишэж байна. Бүү сайхан дуугаа бүх дэлхийг уйраасан чи ариун сэтгэлтэй зүүн далай ээжээ минь. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Энэ бол манай эгчээдэнгийн ээждээ зориулсан дуу байлаа. За, одоо шүлэг нь ямар шүлэг билээ? Элсэн гавийн ширхний тоогоос ээждээ би дэндүү хайртай элсэн сүгийн залгисан болохоор ээж минь та бурхнаас илүү халуун эвнийг амссан юм чинь хайрлахгүй байхай гайгүй юм чинь хайрын бүүгээр өсгсөн болохоор хаанаас байсан гэж зочин үдийн том булчхаад байхад хөөрдөж ирээл үздэг юм. Өөрийн гэтгүй сэтгэл яхал өөрийн гэтгүй сэтгэл ялахч өөр дээр нэхлэхээр болох юм. Вау! Ямар гоё шүлэг вэ? За, одоо дараагийн авьяас нь юу вэ? Оньсого. Мэдээж оньсого. Би бол оньсого таах дуртай. Та хоёр дуртай юу оньсого таах? За, хэдүүлээ гараа өргөд хариулна шүү за юу? За, бид билээ. Гартай байж хөлгүй, хүзүүтэй байж толгойгүй тэр юу вэ? Монгол хэл. Зөв байна. Хөө! Манай сүүл ямар мундаг юм те? За, мундаг. За, дараагийн оньсого. Цагаан чулууг тайраа тайраа бардаггүй. Тэр юу вэ? Санимс юм уу? Би. Цагаан чөлөөг тайраа тайраад бардаггүй. Үл. Аа. Би. Тайрсан цагаан чөлөө. Биш үү? За биш нэ. Юу юм бол оо? Та хоёр бууж өгсөн үү? Бууж өгсөн. Бууж өглөө. За би бас бууж өглөө. Хумс. Хумс аа. Оо цагаан ч нээрээ тийм биш те. Аа. Чи авахаа тэгээд дахиад бургасдаг штэ. Хөө хястаа сонирхолтой онцгой аа. Өөр онцгой байгаа юу? Байгаа. За одоо нэг даалгаж. Уул орой дээр урд харна, тэр юу вэ? Уул орой дээр урд хар хүн үс. Чулуу. Чулуу. Биш. Юу юм бол? Бодоорой бодоорой. Можоохоо чи чадна. Бод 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 бод. Уул орой дээр өндөр хар хүн. Аа би уул орой дээр зогсож байгаа өндөр хар хүн. Биш. За биш гэнэ. Юу юм? Та хоёр та хоёр байна уу? Та маглал байна та хоёр? Би бууж өглөө. Бууж өглөө. За би бас бууж өглөө. Эзэг. Юу? Эзэг. Эзэг. Ха? Эзэг. Эзэг гэнэ. Гэзэг үү? Эзэг. Ингээ арагшаа уншдаг гэзэг үү? Мөн юм уу? Мөн. Хөө, гэзэг юм уу? За, газла баярлалаа. Ёстой сонирхолтой онцгой даа тэ. За, дараагийн авьяас үзүүлэх өөртөө итгэлтэй, өөрийнхөө сэтгэлтэй хэн бэ? Сүүлийн. За, сүүл гарлаа. Сүүлэндээ амжилт хүсээд одоо тийш. It's fun, it's Finny. За, ямар авьяас үзүүлэх билээ? Дуу. Дуугаа яв. За, дуугаа дуулъя. Алтан шаргал навчаас минь алган дээр минь буугаарай намын садги таса навчаас бүхий ласаарай мөч хөлөө хал навчаас унцаа мөнгөн засны дөрвчээ ишээгүй. Алтан шаргал навчаас минь алган дээр минь буугаарай намрын цацги ласа навчаас бүхий ласаарай. Оо, ямар мундаг юм бэ сүүлээ. Энэ дууг нь хэн зааж өглөө? Ам багш. Багш нь зааж өгсөн мүү? Цэцэрлэгийн багш нь үү? Аа, ёстой гоё юм те. Тэгвэл багшдаа тийш харж байгаа баярлалаа багшаа гэлч. Баярлалаа багшаа, хайртай шүү. Вау, ямар мундаг юм бэ? За, дараагийнх нь юу вэ? Шүлэг. За, шүлгээ уншъя те. За. Шүлгээ уншаарай. Балмар балмар. Хөөрхөндөө. Балмар балмар хөөрхөндөө ба дархан үлтэй. Өвөл болохоор Өвөл болохоор даалагда ичхэн хөөрхөн бажмал да. Ваа, ёстой мундаг. Ёстой гоё уншлаа те. Тэгэж амар урт мурт явуулаад байгаа байхгүй шууд дуусгац те. Мундаг. Өөрөө байгаа юм за. Байгаа. Юу вэ? Хэсэг. За унсах. Бэлэн үү? Та хэд бэлэн үү? За бид бэлээ. Анагаахын зэргийн хаалга гэдрээ вэ? Хайч та юу гэнэ? Хайч. Анагаахын зэргийн хаалга гэдрээ юу вэ? Хайч. Аа, за. Хайч. Аа, чөлөө. Биш ээ. Аа. Хайч. Шараа. Биш ээ. Хайч. Зүг бэ. Аа, баярлалаа. Яста өөр юм аа. Өөр энсэх байгаа юу? Байхгүй. Өөр энсэх байхгүй. За, сүүлэндээ баярлалаа. Мундаг байлаа. Одоо манай Төгсжаргал маань. Амжилт хүсье за. За, Төгсжаргал нээстэй хэдүүл амжилт хүсье. Амжилт хүсээд алгаад тийшээ. За, одоо ямар яваас үзүүлэх билээ? Шүлэг унсга асуулт. За. Эхлээ шүлгээ явъя те. Хөх манхан тэнгэрийг эзэгнэхэн төлөө би хөмсгөн саны аялах алсын алс дэрэгт холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүст цэнхэрлэг төдий тэстэд хөх манхан тэнгэрийг эзэгнэхэн төлөө би мөрөн голын усыг эзэгнэхэн төлөө би мөнгөн саны төлөөн хүүх төлөөнд миний өвөг дээдсийн морин туурай наалдсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан. Мөрөн голын усыг эзэнийхэн төлөө би, сайхан бүсгийн сэтгэлийг эзэнийхэн төлөө би, сомсон дундаа талмайх алаг нүдний мэлмэнд, сайлын үнэр ханхалсанд, дээлийн хормын дулаансанд, санан санан уярах цэвэр ичидгийн аашинд, сайхан бүсгийн сэтгэлийг эзэнийхэн төлөө би, зээлгэн дууны эгшгийг эзэнийхэн төлөө би, цэнхэр хадган дээрх мөнгөн аягатай сайхнанд, цээл сайхан эгшгийн усны дууны аянд, цэнгэх зов хосолсон хүний хөв заяанд, зээлгэн дууны эгшгийг эзэнийхэн төлөө би. Баярлалаа. Ямар мундаг юм бэ? Энэ шилгийг хэн заалаа? Багш. Багш нь зааж өгсөн юм уу? Сайхан бүсгүйн сэтгэлийг эзэгнийхэн төржээч. За, баяр хүргэе. За, одоо дараагийн авьяас нь юу лээ? Унсга. За, Унсгаа та хоёр бэлэн үү? Бэлэн дээ. За. 365 хадаастай 12 цонхтой тэр юу вэ? Аа. Нэг жил. Зөв. Мөн тэ? Баярлалаа. За, өөр нь үү? Байхгүй, одоо асуулт. За, асуулт. Аа, анаа шиг хөгжинд хэдэн хадгаа хийх вэ? Аа, ингээ. Дөрөв. 3. Тийм үү? За, би гурваар нэлчихв. 3. За, гурваар яаж хийх юм? Аа, одоо тал талаар нь хуваагаад. Анаашаа юу? Тий. Одоо зааны хөгжинд хэдэн хадгаа хийх вэ? Эхлээд хөргөгчөө онгойлгоод анаашныхаа хүзүүг нугалаад тэгээ хөргөч рүүгээ хийгээд хаах юм биш үү? Тэгээ дөрөв юм шүү. Үгүй, гурав. Гурав юм уу? За, одоо Зааныг хэдэн аргаар хөгжинд хийх вэ? Зааныг хэдэн аргаар хийх вэ? 5 4. За, дөрөв. Анаашаа гаргаад заанаа хөгжиндөө хийн. Өө, нэр тэр хөргөгчин чинь нэр анааш байж байгаа шүү дээ. Тэгвэл таван юм биш үү нэ? За. Дөрөв. Анаашаа гаргаж ирээ хүзүүг нь тэгшлэж буцаагаад. Дөрөв. Дөрөв юм уу? За. Тэгвэл арслангийн төсөө нэг амьтан ирсэнгүй тэр ямар амьтан байсан бэ? Анааш. Заан. Заан хөгжинд байгаа. Анаашаа гаргаж. Нээрээ тийм шүү дээ. Өө, тэгвэл анаашны төсөө бас хэн ва биш арслангийн төсөө бас анааш очоогүй. Очсон. Очоогүй байгаа. Яагаад гэх юм бол хүзүү нь ингээ нөгөө чинь харцсан байгаа юм чи хаашаа байгаа мэдэхгүй байгаа. Янзалцсан. Аа, янзалцсан юм уу? За. Тэгвэл аймар их мацтай нуурыг хэн ч ямар ч хүн галсаж чадаагүй харин нэг хүн чадсан байд тэр хүн яаж гацсан байж болох вэ? Матарнуудыг бүгдийг бүү болж байгаа унтаалцаа. Үгүй. Матарнууд арслангийн төсөөдөс явсан. Хаа, нээрээ тийм биш дээ. За, өөр нь үү? За, би тэгвэл нэг юм асууя. Ойрын нэг амьтан орсон юу вэ? А? Ойрын нэг амьтан орсон тэр юу вэ? Тулай. Үгүй. За. Үгүй. Ойрын нэг амьтан шууд ингээл орооч. Тэр ямар амьтан бэ л дээ? Арслан. Арслан биш ээ. Аа. Ямар амьтан орсон? Та надад бууж өгсөн үү? Бууж өгсөн. Шумуул ороо явцээ. За, тэгвэл ойгоос нэг амьтан гарсан юу вэ? А? Чүү. Ойгоос нэг амьтан гарсан юу вэ? Шувуу. Шувуу биш ээ. Тагтаа. Тагтаа биш. Бууж өгсөн үү? Бууж. Нөгөө шумуул чинь буцаа гарч ихгүй юу? <laughs> За. За, найз суудалдаа суучих. За, ийм гоё авьяас үзүүлсэн найзуудаа баярлалаа. Ямар гоё юм бэ? Энэ чи сүүлийн асуултыг яаж бодож олсон юм? Бичлэгнээс үзсэн. А, бичлэгнээс үзсэн юм уу? Аа. Хөөе. Ийм гоё авьяас үзүүлсэн найзууд дээр маань нэг найз ирдэг ш. Тэр нь хэн билээ? Бамбар. Бамбар гарч ирдэг те. За, тэгвэл бүгдээрээ 1 2 3 бамбараа гэд ташхирах уу? Бамбар найзаагаа дуудах уу те? Бамбараа. 1 2 3 и. Бамбараа. Сонссон болов уу? Мэдэхгүй юу? Тэгвэл дахиад чам. Тийм. Ба. Ваа! Сайн уу бамбараа? Сайн уу бамбараа? Сайн уу найзуудаа? Сайн уу бамбараа? Сайн уу? Найзуудаа, та нар манай бамбар найзыг таньж байгаа те? Бамбар найз маань юун дээр гардаг билээ? Юун дээр ингээд зураг нь байж байдаг билээ? Реклам. Бамбар заримны. Бамбар зайрмагны уудан дээр нь бамбар маань байж байдаг те? За, бамбараа. Би штэ. Бамбар зайрмагны юунд хамгийн дуртайгаа хэлэх үү? За тэг. Бамбар зайрмагны би аарцтай жимстэд нь хамгийн их дуртай. Чи юунд нь дуртай вэ? Йогурттай нүднэ үү? Манай Сведи юунд нь дуртай лээ? Манго. А? Манго. Манготой юм уу? Манай тэгвэл эгчээлийн юунд нь дуртай юм? Цацарган. Цацарган юм уу? Оо, тэгээ би бас нэг юманд дуртай. За, юу юм? Тэр нь би чамд дуртай. Оо. Тэ? За одоо найзуудаа гараад баазраа дарна тэ. За гараа зогсчих. За найзуудаа наашаа. За гараад гэхдээ тийш хараад зогсчих. За. За найзуудаа жоохон жоохон зайтай зогсчих. Ингээд манай сүүлийн ингээд за. Бэлэн найзуудаа? Бэлэн. За энийг яадаг билээ мэдэх үү? Дардаг. Ахаа дараад тэгээд энэ эргээд юу хождог билээ? Бамбар эсвэл асуулт асууна. Аа. За за. Бамбарыг хожиж болно. Эсвэл асуулт асууна. Эсвэл пенэ хожиж болно те. За чи алийг хожмоор байна? Би бамбарыг хожмоор. Бамбарыг хожмоор байна. За амжилттай найзаа. За бэлэн үү? За. За юу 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 юу. Бамбар. Бамбар. Цохиорой За найзаа. баяр хүргэе. За тэр өргөчнөөс очиод заримыг авчих. За хоёулаа яваад нэг дуртай заримыг аваарай за юу. Найзаа чамайг хэн ингэлийн? Наа сүүлийн гэдэг. Сүүлийн намайг бамбар ингэдэг. За бэлэн үү? Аа. За баазраад. Аа за. Фини. Фини чихэр ажиллаа. Цохиорой. За. Зэлээ минь найз найшир найз. Найшир. Можохо энэчнээс өгөхгүй байсан юм уу? А энэчнээс өгөх үү? За тэгье. Зэлээ энэс найшир та. Чамайг хэн ингэдэг? Төгс Энэ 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 ийшээ гараа. Намайг бамбар. Энэ дотор зөндөө байгаа заа. Чи дуртайгаа. За бэлэн үү найзаа? Бэлэн. За дараарай. Аа. Ингээд өгч. Асуулт таарсан. За Чи ямар хэддүгээр анги? асуулт асуух вэ найзаасаа? Урагшаа харчих. Хэддүгээр анги? 3 дугаар анги гэсэн. Ааха. За тэгвэл хүрд асуудаг юм уу? Тэгхүү. За тэгье. За тэгье. Аа 4 8 хэд вэ? 4 8 32. Үу яасан мундаг энэ чи хичээлдээ аймаар сайн байна. Сайн уу? Ямар хичээлдээ? Өө нэрээ чи бамбараа. Хм. Чи хятадаар аа сайн уу гэхээ мэдэх үү? Мэдэхгүй юу гэдгийг? Нихао. Ни хао гэдэг. Ни хао. Өө баяртай гэхээ мэдэх юм уу? Мэдэхгүй штэ. За ижэн. За ижэн. За ижэн гэдэг юм За ээ. За. За миний найз одоо чи асуултанд хариулж чадсан чинь бамбараа авмаар байна уу? Эсвэл пенэ авмаар байна уу? Бамбар. Бамбар уу? За тэгвэл хөргөгчнөөсөө дуртай заримыг авчих. За манай найзуудад өнөөдөр баазраа даруул хүрдээ эргүүлээд асуулт асуугаад бэлэг өгсөн бамбар найздаа баярлалаа найзаа. Зүгээрээ найзаа. Баярлалаа. Баяртай бамбараа. Баярлалаа. Би Баяртай найзуудаа. Баярлалаа. Тэгээд та гурав болоорой за юу. Баярлалаа. Би явлаа штэ. Би явлаа штэ. Яахгүй ч. Би явахгүй те. За за. Энэ юутайг нь авсан? Йогурт. Оо яг дуртай нөгөө йогурттайгаа авсан байна те. Манай эгшиглэн болохоор цацаргантайгаа авсан байна тийм ээ. Найзаа чи бамбар идмээр байна уу? Бамбар идэх юм уу? За тэгвэл очоод бас дуртай бамбар авчих. Тэр хооронд нь найз нь бэлгээ тарааж заа юу? Оо онгойлгож чадах нь. За би онгойлгоод. Опа за. Аа. Гурван найз маань гурван өөр төрлөөс нь авч ин тэ. Манготой, чацаргантай, энд йогурттайг авлаа. За өнөөдөр ингээд авьяас үзүүлсэн авьяаслаг найзуудаа можох найз нь бэлгээ гардуулнаа. Бэлэг авах дуртай юу? Дуртай. Дуртай тий? За. Ой, алга ташаарай. За, баярлалаа. Бэлэг өгнө. Дэлхийд танигдсан Монгол амт Бамбар брэндээ найздаа бэлэглэж байна. Баярлалаа. Зүгээрээ найзаа. Монголын ууган үйлдвэр Бамбар брэнд маань 30 нас хүрж байгаа шүү дээ. За ингээд энийг сүүлэндээ зүгээрээ найзаа. Гэр бүлийн гишүүн бүрийн амттай зайрмаг Бамбар. Маа найзаа. Баярлалаа. Зүгээрээ. За найзуудаа бэлэг нь дуусах болоогүй юм чинь энэ найзыг хажуудаа бэлгээ тавьчих. Ингээд. Дараагийн бэлэг нь юу вэ? Мэдэх үү? Мэднэ. Амтан. Амттан тий? It's fun, it's spinny. За, энийг найздаа бэлэглэе. Баярлалаа. Энийг өнөөдөр бас гоё авьяас үзүүлсэн сүүлийн найздаа бэлэглэе. Баярлалаа. Энийг их шиг л найздаа бэлэглэж байна. Баярлалаа. Зүгээрээ найзуудаа. Найзуудаа нэг юм асууя. Чихэр идэж ундаа уусны дараа яах ёстой вэ? Шүдээ угаана. Шүдээ угаана тий? Баруун дээр, зүүн бар зүүн, баруун доод, зүүн доод гэх бүх шүднүүдээ угаах хэрэгтэй тийм ээ? За. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж оролцсон найзууддаа баярлалаа. Тэгээд авьяасаа үзүүлсэн найзууддаа маш их баярлалаа. Баярлалаа. За. Найзуудаа та нар маань аавдаа эрсэлтэй, ээждээ энэрэлтэй, үйлэн дуран үгэн цэцэн далайд босч мундаг сайн хүмүүс болцгоогоорой за юу. За. За, ингээд өнөөдрийн манай нэвтрүүлэг маань ийнхүү өндөрлж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр юу гэдэг лээ? Баяртай. Чанга хэлье. Түр баяртай. За, одоо нөгөө хятадаараа баяртай гэлч. За, ижэн. За, одоо бүгдээрээ монголоор баяртай гэж. Баяртай. За, ирж оролцсонд баярлалаа найзаа. Сэлээ баярлалаа найзаа. Оо, баруун гараараа барина шүү дээ. Баярлалаа. Баярлалаа найз ирж оролцсонд. За, бай бай. Баяртай.